Sim, Betagit, te ama, yes. Ui, minhocum. Yes. Da bair furgi. Yo. Minhocum, te ahne, heri, zaka gafsum, beshti. Bitti, yakit, shot, ushirt, chanchi. Oyo. Bitti, teregi, chargod, ushirt, zarek, den, beshti. Ti. Sa, chi, ota, bajo, zayu. Чи ер нь 3 дугаар ингэж ээж дурлаад ахсан яасан чи? Тийш тийм. Нээч дүүг дурламтхай гэснээр айгүй бол аавыг дөрөөсөнд дурламтхай хаа тий. Хөө аав жахаа очиж ёстой дурламтхай биш. Харин ээж нь нутагтай автартай дурламтхай охин байлаа. Аюу. Тийм ээ. Одоо хамгийн сүүлд ингэлээ шттэ. Багш сайхан залуу явж байна. Яна ямар сайхан залуу байв. Хэлэх үү ингээд арч яана аас зогсч дээ. Аа уу. Тэгээд аастай чи суулсан шүү дээ. Ямар гоё юм бэ. Тийш дээ. Хүш аав нэснээс аав ирсэн юм уу? Аав ирээд байгаа. Одоо цаг хэд болж байгаа юм? Одоо 6 цаг толж байна. Юу гэсэн үг вэ чи? Аав чи 6 цаг гэхэд гэртээ орж ирээд наста юм яриад суужих болтой хүн. Харин тий. Тий. Хайч чи айгүй бол тий уцуу. Яста гой гой гой. Яса. Гоё дээ. Аав арих уучих юм бол амар цагаан зантай олонготой бид нар шүүд бидэг мөнгө цэцдэг аахгүй юу? Ямар гоё гоё. За та нарт бидэг мөнгө засаад надад хэрүүл засаад явна. За ээж ээ. За. За. Миний охтууд бэлгээ аваарай. За бэлгээ ав, бэлгээ ав. Оор хинт юу хэрэгтэй байв бэ? Хинт мөнгө хэрэгтэй бэ? Ваа марл минь ээ. Бүрт үжин минь ээ. Алангуй их минь ээ. Юнгат, а юнгат биш ёо. Юугнэ чи? Нэрэ юнгат чи хүүхдэд хор өгөөд байдаг лөө. Тэгэлгүй чи дээ. Юнгат биш. Гэрийн, гэрийн минь гээгүүлсэн их цэцэн мантхай хатан минь ээ. Ингээд их жоох юм уучлаад ирэхээрээ зүгт адилхан надад тухай юм ээ гэж үндийн. Хүү. Тэгээд амьсгалаар баригчихна гэж одоо гээ хоош нь энэ татаад байгаа юм да. Ийм их зайтай. За минь өгшө. Хоол ундаа хийгээд ам. Хүй. Манайхан байгаа юу? Бага бага. Бүгдээрээ байна уу? Хүш. Охтууд гиснээс нөгөө том охин оюунаа чинь нэг найз залуутайгаа кино үзээгээд гуугаад ахарна би чөлөөгөө явуулчихсан шүү. За юу ярьж байгаа юм бэ чи одоо? Энэ ороо үдс одоо янз бүрийн юм сонсолтоод байгаа чинь тэгээд охин хүүхдгийг хамаагүй инж тийш нь явуулаад ах юм а чи одоо? Тэр чи эрэгтэй хүүхдтэй явж байгаа уучихсай тав. Эрэгтэй хүүхд гэж цаадах нь ер нь ямар шууд залуу юм бэ чи мэдэж гэнэ үү? Гэхдээ гайгүй байлгүй. Гайгүй байлгүй те гэж. Янз бүрийн болов тэгээ яах юм чи? Илдүү юм болов а? Эртэр чи өвтөр явж байхад яалаа? Янз бүрийн усуд дайраад ирсэн. Би яаж хамгаалж яалаа чамаг? За чи өвтөрийг хамгаална гэж тэ. Нэг л их тийм хамгаалцсан яаж ажилласан каратегийн сэгт хичээлүүлсэн хүн. Яс яг тулаад ирсэн чи уучлаарай их чи. Цаг хэд болж ийн гэдэг хоёр залуу зүгээр асуусан чи чарлаад миний амийг өрсө өрсө гэж миний түүхийг барьж өгөөд үхнэ. Тэр чин тактик байсан юм аа. Тактик. Гэхдээ ямар тактик гэхээр авгаагийнхаа боо мөнгөтэй түүхийг зүгээр хоёр бандад өгч явуултын. Хойш. Ер нь тулааны урлагаар хичээлдэх хүн чинд зүхтай гэдэг болчихдээ шүү дээ. За чиний тулааны урлагт тэгж зүхтэй. Эй, огтуудаа! Тамины огтууд. Авахаа нөгөө хилсэн юмыг давчихж байгаа юу? За яах вэ? За нэг сургуулъя. Дээрээс гээд дараа дөрөв дөрөв яах вэ? За, зүбэ! Зүбэ! Дээрээс! Ваа! Ваа! Я юу вэ? Ти ямар ятаргаа? Ямар ятаргаа сая? За хурд. За миний хүүхдүүд харж байгаа. Томчууд нь зэвсэгтэй үздэ. За гинт гинт дээрээс гэл дарил яах вэ? Ваа! Анхаар. За хөл хөл хөл. Ямар ятаргаа сая? За. Дээрээс. Ваа! Бач. Сүрэ. Өчи мэдрэл муутай юм уу? Гүй ямар хулгайч чамтай шүл харж байгаа чамаг дайчгнаад дээрээс дээрээс хийчих дээрээс ингэ яаж ийтий. Энэ гинтүүч яга доороос нь шууд хусна. Мэдрэл муутай юм шиг байх юм. Бат бат бат. За хаа нуудаа.
цэвэрлэнэ. Ямар ядан гацсан юм бэ чи цаа хурд. За одоо анхаарал таарчээ. Саяны шиг ингээд ээж чигийн төлөө дээрээс хийж байгаа доороос толтуул яах вэ аав. Шууд. Яа! Хамгаад л таа. Аттаа үзүүлээд өгөө. Аа ядраа. Уу! Бач! Бичи мэдрэл муутай юм уу тавгсүрээ? Би ямар хутгач шүн чамруу тэгээд хоёртоо ингээд ингээд хоёр удаа ингээд явж ийсэн чи. Энэ чи дараачийн хувилбар. Дээрэс чи хусна. Бичи энэ чи тоглоо муу хутгач. Сайн байцгаана уу? Сайн байцгаана. За, тэгээд тэр баатар амар сайхандаа жаргажээ. Аа, танилт энэ манай нөгөө найз залуу. Оо, за. Миний охин. Сайхан кино үзэх нь уу? Аавыгаа ямар эвгүй байдалтай байхад хүн дагуулж орж ирд юм бэ? За. Тэнгэлөө. Тий. За, за. За, юу хийдгүү минийх оо? Нэгтлэн модогч. Оо, аюу ухааны гимнастикч хүн байна аа. Ахын бие хөдөлгөөний гимнастикч хүн. За. За. Юу н ороо үзэл бити ингэж хамаагүй явжээ, мэдв. За. Хамаагүй өдрийн цагаар хурж ирээл огтуудын маань аваад дагуулаад явахгүй юу? Болно шүү дээ. За. Юмиг яаж мэдв хүн нэг юм асууя. Ороо үзэл ингэж охны маань дагуулаад явж ийл. Янгэр юу судал дайраад ороод ирвэл чи яах вэ? Яах вэ гэж юу? Доглон болоод арах. Яа яах амирш яа яах би доглон. Юу? Байдач. Одоо тэгээ чи өөрөө тгээ явчих юм уу? Гүй тэр миний охныг яах юм бол гэнэ. Оо тэр тухай чи харин бодоогүй юм биш үү би? За залуу минь одооноос бодож ирэх хэрэгтэй шүү. За. Охинтой минь хамт явж ятл ингээл дайраад ороод ирвэл одоо яах вэ? Чи одоо тоглоо явчих юм байна. Одоо үгүй миний охин тоглохоо заах юм уу яа тийм. Ага бид хоёр хоёулаа наа наа. Байдач. Чиний нөгөө найдвартай залууч нь энэ харуу. За залуу минь одоо тихгүй ээ. Тихгүй, тихгүй, тихгүй аа. Охны маань дагуулаад явж гэтэл ямжирын залуучууд дайраад ороод ирвэл чи яах вэ? Ваа гэж хамгаална үсттэй аа. Дайраад ороо. Яа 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 яа. Өнөөгөө мө тоглохоо барих. Э та та та. За залуу минь тихгүй шууд хамгаал ойлгож гинүү. За. Оо. За арилгах нь ч бас яах вэ болж гин. За одоо октодоо. Нөө түрүүний ээжийнх нь аав дээр хийсэн мэхий хийнэ аа. Чи болооч юм. За анхаар. Үргэлж сонор сэрэмжтэй байгаараа. Энэ хүн яг яах гэж байна? Яах гэж байна? Анхаарал та. Дээрээс. Ваа! Түс. Бүрдүжээ. Таны зүг байжээ. Яг гүлгэцдэг өссөн. Аавн зөөлөн тэгж байгаа шүү. Аавн тоглож байна. За залуу минь би чамд юу гэж хэллээ? Үргэлжийн сонор сэрэмжтэй анхааралтай бай гэсэн шүү. Хар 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 хар. Энэ хүн яах гэж байна вэ? Сайн нэг шиг гиндүүлэл дороос дайруул яах вэ? Ваа гэж хамгаална л дээ. За. За одоо хараа дахиад дахиад. Анхааралтай анхааралтай сонор сэрэмжтэй. Энэ хүн яг яах гэж байна? Дайрлаа. Ваа! Түс яана. Бүрдүжээ. Таны зүг байжээ аа. За залуу минь үргэлжийн сонор сэрэмжтэй ха энэ хүн яг яах гэж нүгэ хараа хэ энэ хараа булчин ширмэс гэж юу ч байхгүй кэс за чи чинь ахынхаа булчиг бариад үз за ямар байна төс яа хэ чи бодоо чи сонор сэрэмжтэй ой за сонор сэрэмжтэй үргэлжийн анхааралтай бай гэж хэлсэн шүү дээ за алдаа за миний үг нэр химбэлээ гамба гамба оо төс сонор сэрэмжтэй үргэлж анхааралтай анхааралтай энэ хүн яах гэж яах гэж байна вэ ойлгож байгаа за за би одоо чамайг зөндөө цогцлоо одоо чи ахыгаа цог за түс тас яа үчи батал гоч болоогүй л байна да сонор сэрэмжтэй бай гэж хэлээд байж та за залуу минь одоо чи ингэнэ ахын чамд нэрийнхээ үчиг өгнө миний энэ хичээлдүүлдэг нэг секц байгаа тэрэнд яваад оч мэдээ ямар секц агарын хүчрэхэг луу гэдэг нэртэй секц байгаа. За. Тэрэнд яваад оч. Тэгэд ингэдэж шүү миний дөө. Нэг гэрүүлээс хоёр хүүхэд явах юм бол ахын 50% хөнгөлнө. За.
өөрөөсөө гадна 3 хүүхэд олж ирвэл 30% хөнгөлнө. За. Хэрвээ 5 хүүхэд олж ирвэл би чамд үнгүй сургана. Ойлгов уу? За, цаа ил. За, амжилт хүсье. Дайчгүй хөөргүй хүүхэд байна аа. Та яаж байгаа юм бэ? Яасан? Би маргааш гамбагийн нүрийг яаж харах юм? Юу яаж харах юм гэж? Нүдэн нэгэл харахгүй юу? Та яасан муухай юм? Охны чи зөвшөлтэй тавгсрээ. Юу? Гэхдээ чи хичдэг юм уу? Нэг охтууд нэг айтаахан айтаахан залуучууд дагуулаад ирхий. Тэгээд нэг өнө карта өгүүлээд тэгвэл ингэж ингүүл тэгнэ гэж яагаад бүгд одоо чиний сэлсэнд явсан. Энэ охтууд чинь нэг ч хүн алга заа юу? Харин тэгэл миний охио одоо өөрөө бодлоо. Бод. Яагаад энэ аавын секцэнд энэ залуучууд очичоод над дээр нэг ч залуу ирэхгүй байв гэж бодохгүй юу хоёр бод? Дүгнэлт хий. Гэхдээ тэгээ яах юм? Одоо чам шиг хоёр ирвэл нэг нь үнгүүгээд огсчих юм уу? Юу яанаа? За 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 за. Юу гэнэ? За яах вэ? Яах юм? Юу яриад байгаа юм бэ хөөе? За боли тавгам. Тэгэд яа чинь? Манай сургууль дээр очоод манай сургуулийн бүх хүүхдүүдийн заасан тодорхой. За хүүхдүүдээ манай секцэд явахгүй бол манай авгаа та нар дээр дандаа буу тавина шүү гэж сүрдүүлээд очиж байгаа юм аа. Хөөе. Нэг хоёр хүүхд яваад эхэлсэн шүү. Дүнгийн нэг өөдн тавиарэ. Чи яаж ичдэггүй юм бэ? Би бүр чамаас залах чинь. Бүр ямар олон жил би ингэж төвчөж амьдрах чинь. Би ганц өдөр чсэн чамаас тустай амьдрах үзэх юмсан. Тустай амьдрахаа. Тийм ээ. Охтуудаа. Хөөе, миний охтууд. Маш өрөөтэй хоёр. Ээч чинь ааваас нь салмаар байна гинэ. Салах уу? Гүүцээ. Миний охтууд зөвшөөрч байна. Би одоо салнаа. Гүүцээ. Энэ зураснаас ийшээ чи амьдраараа. Энэ зураснаас ийшээ би охтуудтайгаа хамт амьдрнаа. За, бүгдтэй хамт амьдрна. Харам уу? Миний тал хой, ташаа. Ташаа, энэ ягаад хан нурааж орж ирээд байгаа юм бэ танаа? Энэ ханы чинь тоосгоулгын миний охтууд гараараа үрж бас сусан юм. Ойлгож байна уу? Уучлаарай, энэ зураг далиж. Яанаа? Ямар мистер муутай юм бэ ой? За, хой, одоо ирсэн хоол ундаа хийгээд амрый хөөе нөхдөө. Хөөе. Сая таагурын хин нэг нь юм ярьсан уу? Энэ ханы цан нэг ганц тэр л уйдхаараа аав руу мессеж илгээд гээ. Да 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 да. Ой, аав нэг хаалгаараа шагаагаад харчих уу? Амар баярлд юм аа хөөхэй. Хөөрөөс идгий намайг хараалаа. За. Үчи яг юм чи. Батаач. Өөрөд рүү юм яриад эснэ үгүй юу? Үгүй ээ. Ха? Юм яриагүй юу? Яриагүй ээ. Оо за. Чи аава гэдсэн. Хуй. Аава гэдсэн гинэ. Чи чи хар үнтэй болчихоё юу? Хүнтэй суугаа юу аа? Түс. Ой. Нөгөө аавгаа чи нэг хүнтэй суусан юм шиг байна аа? Таашаагаал ингээл байн байн ингээл далдчихэл яваад байна аа? Ой, аав нэг хаалганыхаа дурангаар хараад л. Нөгөө хар хүнийхэн тариа харагдах нь үгүй юу аа? Ямар өвчтэй юм бэ чи? Гэ та болооч. Аа яа. Гэ энэ томруулдаг шилний өмнө хүний нүүр царай ямар амар харагддаг юм бэ? Нөгөө авгаагийн тариа чинь зүгээр малигаал ороод ичинэ. Дэ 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 дэ. Аав дахиад нэг харнаа. Оо хөөрхи. Амьдралын зураас тасарсан хүн байна. Энэ Иванаас нь даа 4 хүүхэд төрүүлж 2 эрийн царай өчх хүн байна даа. Бадагч чи ямар хичдэггүй юм бэ? Аав нь алганых нь хэг уншчлаа. Яа. Ямар ч үсэн хэдүүлээ сайхан амтрнаа. Үлсөөдэн. Аав нэрээ үлсөөд. Гүри. Аа. Хөө яа. Гүри сурьяа бүгдээрээ. Аава сонсчихлоо. Надад нэг юм арга байна. Та хэдний алхаг ингэж чимээг онгойлгочихсаа ёо. Охин нь гэлхгүй жараад хоол ин хулгай гээд айдрий. За хөөе нөхөд минь. Тгий аваа. Яаж ч үлсэж байсан хулгай хийж амдрахгүй шүү. Үгүй. Үгүй. Үгүй гэж байна. За хулгай. Хулгай юу байх вэ хүүхдүүдээ хаа? Энэ ханы цаана манай гэр бүлийн бас хоол байгаа штэ. Тэгэхээр тэр өөрсдийнхөө юмыг авахд бол болон заяо. За хурдан яваара, хурдан яваара. Гүүгээч, гүүгээч. Аваад ирэ, бушуудаач. Баригдваа, гүй. На бушуудаач, бушууд. Ой. Чи гэр орондоо яаж орж ирж байгаа? Наан хаалгагүй сөрөлтийн хаан манай эвдэл түл тасгаад орж ирэх юм а чи. Ямар хайшийн?
Хин ч орж ирэхгүй, хатчих. Түс. Одоо хин ч орж ирэхгүй. За хой, хоолоо тэнцүү хуваа шүү. Манайхаа хой. Энэ аав чинь хитэн дүү нэртэй чинь нэг чинь их маягт чинь. Гэхдээ энэ ядчих тийм алдармаа бас ичигээ дуурасан. Бас их сонио өгт юм аа. Гэхдээ тэгээд ингэж хоёрын хоёр хоол хийгээд тавьсан цавтай хоол авчихсан. Салгадаа жижигэн аваадгүйгүй юм шиг. Тийм биш. Гэхдээ одоо энэ хоол нь бүрхүү үлсэн. Ум байна уу? Охиерч. Орж болох уу? Оо, ороор. Оо, хороо хорноос явж байна аа. Оо, за сайн байна уу саа. Оо, сонгууль болох гээд нэг юм тарааж явна. Аа, за. Энд суучих уу? Оо, гуу ийшээ суу. Гуу ийш суу. Гуу ийш суу. Энд суу. Гуу ийм санд бай. Баяр та. Одоо зарим байд чигтээ оруулахгүй, зарим нь аваа сандал манд тавиад өгөх юм аа. Баяр та. Баяр та, баяр та. Зарим нь хөрхөн цаймаа өгөөд одоо. Зарим нь бууз өхийний анаа бүр. Аа. Бууд чигнээд өхий. Бууд чигнээд өхий юм аа. Тэнийг юм шиг нэгээ зогсох юм байна. Охин хөгт гүмээр байгаа шүү дээ энэ дээр. За. За хараа хорноос явж ин хэнийг гэдэг айл вэ? За одоо хэнийг гэхээр хэнийг вэ? За ямар ч жоохон хол ийсэн байж. Миний айганд юу ч хоёр хамаах гурван хүн гурал. Даргалтнаа юу наа? Оо хүн. Хой хан дисчээд ороод ирдээ энэ ямар сонир хүн бэ? За энэ ямар сонир хүн бэ? Хогчин таа юу яах вэ? Энэ юу? Аа манай энэ ханны цаа нэг гурван охинтой нэг нэлээ аригчин залуу амьдэрдэг. Аль ханны? Одоо энэ хан агаад дээ энэ цагаан хан. Хан. Яагаад энэ бүрэг таатай энэ дурантай нэрээ? Энэ дурантай хаалга агаад дээ энэ. Оо энэ зург маань далиц гэж түн. Хаан хан байгаа юм би. Энэ хан байгаа үстэй энэ. Юу? Юу болоод байгаа юм бэ? За юу яа? Аа. Бас та дараа нь энэ айд орох байхгүй. Одоо орох бах та. За би нэг орж үтчихээ дэр хүү амтсан байна уу? Яаж вэ? Оо хаагаад үтчихэд мөрлөөд орноо? Тус! Аа. Уу! Аач хүнтэй суучих юм уу? Уу яана уучлаарай ээжээгээд бүр сүүд болчих. Уучлаарай саяа. Сар. Бигина. Аав нь хүнтэй суучих, нэг хүнтэй суучих. Алив би энэ ээж нь ямар шиг хүн бэ? Нэг тарийг нь хараахгүй дурангаар харнаа. Та ч хүн бэ? Та яана. Энэ хүний нүр чи ямар амар юм бэ? Дурангийн санаас зүгээр малигаад ороод ирчихсэн шүү дээ. Тэгээд аа та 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 та. Эцэг ахиад нэг харъя. Ха! Оо, энэ бүр амьдралынхын зураас тасарсан хүн байна оо. Арих хүч авгаа хөвтө нилээд зовох хүн байна шүү харин аа. Юу болоод байгаа юм бэ энэ ч одоо? Чи юундээ инегээд байгаа юм бэ? Эднийг айл байгаад байгаа юм уу? Бага. Одоо ороох хэд оч юу? Ямар хайшаа юм бэ? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Хүн амын тооцоогоор явж гинэ. Аа. Бидний яриа цагнаад бай. Сар хийж чин. Чэн хорхи шоу чин. Гурал гурал охинтойгоо амьдрал юм уу? Үгүй ээ. Авгаа хөтөөр. За за. За та ийшээ яваад ороод ирнэ тээ. За та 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 та. За та та та. Яа яа хорогоо авчулчлаа. За. За ингээд ээ ёстогой. Оо юу яа. За. Эцэг. Юу. Ой та гар өрөө. Сайн байна уу? Түс. Йой. Яаж өнө тач юу. Тач яаж өнө тогж ийн гэж бодоод ирчих яагаад байгаа юм бэ? Чи ямар сони юм бэ чи? За. Оо юу яа. Дэрбин хаадгаа. Миний хэрэг ат хатас аваад хаалга хатахгүй бол орж ирээд хоол хулгай хийж идэх байх юм аа. Аяйх уу? Тийм ээ. Юу болоод байгаа юм бэ чи? За. Энэ одоо алга хатас. Тийм ээ. Түн. Бач ямар харагчин чам. Түн. Маа миний хэрэг ат хатас аваа. Энэ одоо алга хатас уу? Наана тавьчихаа минь яс ой. Юу болоод байгаа юм бэ чи одоо? Сайн хатаа идчихэж байгаа юм уу энэ чи одоо? За ингэ хэлж хатсан байгаа юм чи. Юу? Юу сайжараад байгаа юм бэ танд? Хай уу миний ах. Аа. Манаас наацаагүй. За. За. Юу та хаос байжтэй чинь? Яагаад сайжараад байгаа юм бэ танд ч одоо? Өвчтэй юм уу та түрүүнээс хаш юу сайжараад байгаа юм бэ танд? Сайжаад. Өвч хаагаад байгаа яагаад байгаа юм бэ чи? Өвчтэй хий юмтай яриад яагаад байгаа юм бэ танд? Танагдсан танагстай танагтай юу? Юу болоод байгаа юм бэ чи одоо? Хийм дээр энэ алга хатаасаа яагаад энүүгээр асгачдаг юм бэ танайх чинь? Энд орон суудлаас яагаад нохоо тийжээд байгаа юм бэ? Божооч чагаа хийм дээр сажараад байвал ямар бай танаа? Төрөөнөөс хашааж хүнийг тэнэг болгоод байгаа танаа чинь. Би энд одоо хаан байна, хан байна уу? Хан байхгүй байж тээ чинь.
Сайн сайн юм уу та нар ч одоо энэ чинь. Энд чинь гэр орондоо очиж тоглоо зүгээр тоглоомоогүй юм чинь. Маавгатаа очиад ингээд тоглож байгаа. Заа заа хороо хориндар хүрээ дэрнэ мэд. Дугуугаа унаа явнаа. Чи хөөй. Гадны хүн байх чи одоо хамаа намаагүй тоглоолах юм. Энэ усууд чи ойлгохгүй шүү дээ. Гэр дотроо бид нар өөр шүү дээ. Тийм үстэ. За. За. Зүгээрээ. Намааг уучлаарай. Зүгээрээ. Ханигаа ууч. За. Яах вэ? За, ди, ади. Нүхрийгөө уучлаарай. Инээгээрээ. Инээдээ, инээдээ, инээдээ. Инээгээрээ. Намааг уучлаарай. За. Тэнийг юм уу чи? Чи энэ хүн амьтнаас ичихгүй байна уу? Та нар Охтууд би та нарыг аавынхаа хойноос би гарч ирнэ гэж мэдээд байсан юм аа миний охтууд аа за хоёр ээж нь яаж вэ аав нь дуудаж гинүү тийм үү аава ээж сонхоор харж байна ээж ээж рүүгээ битээ даллаа яасан маш өөр өөр аавынхаа хор аав нь явж байгаа юм шиг болоо миний охтууд аавыгаа барь аав нь явж байгаа үгүй Би явя. Оо. Аава харахаа болчлоо. Харахаа болчлоо. Намаг юуор тал дуудсангүй юу? Үгүй. За. За. За нэг тоглоч. За эргүүлээд гээд юм. Ээ. И. Нэг. Хоёр. Аяа наава. Ээж харж байна. Юу? Ээж хараад байна. Ари одоо яг эндээс яах вэ? Баггүй яа. Аав на амар уулаа дэвчэж байгаа бол цаа юу. Та нар доошоо суугаад ааваа бидний яваа гэ. Гүй. Ба аав нь явъя. Энэ амьдрал бас талхаж гэн. Ээж харахгүй байна уу? Энэ өнөөдөр ямар тогтргүй харж байна аа? Ээ, нэг. Э. За. Аав ээж харж шүү. Та юу яа? Та нар доошоо суугаадгүй. Аава, миний аава битээ яваад тэр доош. Яг харж ий. Үгүй ээ, аав нь явнаа гэхдээ. Аава. Үгүй ээ, аав нь явна. Хараад ий. Миний ихдүү тийш аймаар гоё. Битээ яваа аава. Миний аава би та нарт хайртай гэдэг. Аав нь явнаа. Энэ амьдрал ямар жүжиг юм уу? Би явнаа. Ата бүгдээрээ гэртээ орцгоё. Үгүй.
миний хань яа. Энэ амьдрал чинь ямар жижиг юм уу? Би нэг удаа ч гэсэн жирийн амьдралаар амьдрмаар байна. Нэрэг чи минь байхгүй бол энэ амьдрал үнэхээр уйтгартай байх юм шиг байна. Үгүй дээ. Чи өөрөө холоор өлтөд тоглоод явахгүй юу? За, бат мөнх Даян хаана? Мант хойд эрэй хүрээгээр? Одоо орооцоо. За, миний охтуд аавыгаа аваад ороод ирээрээ, за?